За, сайн байцгаана уу? Өнөөдөр хэдүүлээ миний нүүрээ яаж угаадаг гэдгийг харна. Би өнөөдөр бичлэг оруулах гэж уншаагүй байгаа шүү. За, ямар ч тач шүдэ хамгийн эхэнд угаадаг байгаа. Түрүүн би 30 минут шүлээ угаасан. Тэгээ одоо 10 10 минут одоо 11 минут угаахаар болсон. Уг нь би хүмүүс маань л дааж би үздэг утсаараа хийдэг болохоор жоох боломгүй юм. За, дараа нь саван нүүрээ угаахдаа саван хэрэглэнэ. Нэрээ юм чинь богооч шүү дээ. Хамгийн эхэнд нүүрээ нь оруулна. Нөгөө нэг би өдөр заяа нөгөө нэг уруул моруул ингээд нэг юм дотор ингээд уруул моруул ингээд би том болоод идэв штэ. Би тэрийг зурсаж үзсэн чинь аймар том болсон, том болоо, би тэрийг хөдөө суугаар аймар том болсон. Тэгээ би нүд нь үлдсэн. Би нэг хэсэг тэр ундан там дээр хийж тэгээ бараг энэ сар арилаагүй л нэг 7 хоног л арилаагүй. Тэгээ тэр үед аймар гомс уйлсан. Гомдсон. Яаж ч тэр нь угаасаа ингээд арилахгүй байсан бүр аймар их үхээ шахсан. Шүхээ шахсан заяа. Нөгөө аймар хөөсрүүлж угаадаг. Гэтэ би хотод хөөс хотод тэр төрөд явдаг. Жоохон авахар ерөөсөө болдоггүй байхгүй. Хөөсөрч мөөсөргүй тийм сайн хөөсөргүй зөө. Маргааш амарна гэхээр тоглоод яг хүлээ. Би өдөржингөө унтана гэж бодож байна. Эсвэл өглөө ирээд явцаа байх гэж бодож байна хамгийн эхэнд. Oh my goodness. Oh, what's that? Yeah. Яг одоо хэлсэхгүй байгаа. Намайг одоо хэн сонсохгүй. Өмнө нь бол бичлэг хийсэн нааш тэрийг эдэлж хэлж чадаагүй. Яагаад гэвэл хийгээгүй. Манай найз нар бич чадаагүй. Бичлэгийг ганцаараа л хийхгүй болдог байхгүй юу? Энэ нь аймар урсаад байна. Тэгээд тэр жоохон ай нэг нэрний тас нэрний тас байгаа маа байгаа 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 байж л байдаг. Уул нь бол энгийн ягаан байдаг байсан даа тэр нь дууссан. Тэр аймар гоё сонсч юу. Гэтэ энтэй юу ялгараад байх юм байхгүй л тийм. Гэтэл яа би бүтэн нойргүй байна. Шууд нойр хүрээд яг хөглөө. Би нүүрээ ер нь бол өмнө жил угааж нүүрээ саван мангаараа л өмнө жил угаасан. Угааж сурсан. Өмнө жил нэг саван мангаараар угаасан шүү дээ. Угааж эхэлсэн шүү дээ. 8-тай байхдаа л угааж эхэлсэн тийм. Бид ер нь бол бусдаар ерөөсөө угаагаагүй. За мэрт зөрүүл өнгөлөг хийсэн тал зурвал гэж болтдгээ. За тэгээд алой хамгийн сүүлд хүрэхтэй байгаа. Алой 100%, 100%. Бараг 70, бараг 90%-ийн гүү. Бараг 99% нь алой. Тэнгүүтээ 1% нь зүгээр хими биз. Яаж идэл уншиг хийх юм уншиж чадахгүй солонгос хэлтэй хэцүү юм аа. Уг нь солонгос хэл сурдаг л даа. Гэтэл түмэн. Тэг би давхарлаад дурвчдаг байхгүй юу? Тэд жоохон тэр юм шиг байдаг юм. Би дандаа нөө самаа нороохгүй бол би ийм самаар норохгүй бол болдоггүй. Би өглөө бол яг ингэж нүүрээ угаагаад л гарна. Тэгээ жоохон урдаа нэг юм үзэг юмтай. Тэгээ дундуур нь ус ууж муугаад. Би түрүү бичлэгээ түр зогсоочоод дөрөв нэг хэдэн балга ус уусан. Хэдэн балга ус уучлаа. Ёстой гоё ус. Ёстой аймар гоё зүйл. Бараг аршаал гэсэн үг. Огтхгүй. Аршаан шиг аймар зөөлхөн ус байгаа. Одоо орой морой одоо орой хэд болж байна? Оройн 13 цаг болж 13 цаг гэнэ. Оройн 10 цаг 12 минут болж байна. Өнөөдөр хэдэн сарын хэдэн бэ гэхээр би нэр үсээ талхи болгож гололдог юм аа. Би өөрөө аймар үсээ талхи болгож аймар дуртай болсон. Би юу жижиг үстэй болсноос хойш талхи болох хоббитой болсон. Хобби гэх үү дээ. Дандаа хийдэг юм юу гэдэг билээ дээ. Тийм, ер нь бол ингээд унтчих дөө. А би хичээл аймар гоё мал ирж байгаа. Там тараа энэ печенье сав шиг харагдаж байгаа. Дотор юм байгаа зэ. Аа энийг өнөөдөр Солонгос сургууль манай Монгол руу гоё юм хөөрхөн юм л болсон. Надад нэг боорон байдаг да нааш тэр нь ээж машиндаа өлгөнө гэдэг. Би одоо сонсдгийг. Нэг бороор шиг бичээ болоорой. Болсон мэдээ. Болж яаж. Энэ зөв мөн шүү. Өөрийг авчраагүй яг үнэн зав гээд яваа шүү. Биш тоо гэдэг. Мэ. Аа. Бүдэн. Да да. Энэ хоёр бичлэгийн дуслаа. Баяртай. Дараа уулзъя, баяртай.